Самацхан өрхм үзэгчтэй та бүхний үнч хамгийн алдгийа 2021 оны 4 дугаар сарын 2 баасан гарагийн точ мэдээг хүргэж байна. Өнөөдрийн мэдээгээр СДС байгууллагаас гаргасан шинчилсэн jormy тухай мөн цагаан шдлийн аднаас гаргасан өчигдөр 3 дугаар сарын 1-нд гаргасан шинэ мэдээлэл таахантай хаалцж байна. Мэдээний ихэнд яг одоо капитал хэл боיו Америкнц улсын хоол тогтоох байгууллага парламентийн ордны Юуг ин тоорн болч ууйл явдлын тухай сүүлийн юм мэдээлэл хэлцээ. За яг одоогийн байдлаар Capital Hill орчмын бүрэн одоо хамгаалтанд даваад годом талбай хаагаад байна. За үүний учраас өнөөдөр лөө Capital Hill орчинд одоо наад зах нь одоо ални мэдээж байгаа гурван үйл явдал болсон тухай мэдээлж байна. За эхний үйл явдал болол Capital Hill-ийн одоо орчинд сжиг бүхий одоо сахалгаа бүхий зүйл олдсон. За одоогийн байдлаар энэ хүү сахалгаатай одоо багласан зүйл юу байсан эсвэл тодорхой бос байна. За магадгүй энэ одоо зүйл олдсон нь одоо капитал хил орчмын одоо түр гүн анх олсон хамгаалтанд авсан байж магадгүй байна. За хоёрдугаар үйл явдал нь боллоо а одоо капитал хилийн орчны одоо хаалтан дээр одоо орчны хаалтан дээр машин одоо дайрч орхоор завдсан. За ийм үйл явдал болсон тодорхой байна. Займхаа машин дайрсны алмаас хоёр цагдаагийн албан хаагч гэмтэж бирцсэн за шижигтэн өөрөө бас гэмтэж бирцсэн гэж мэдээлжсэн. А яг одооний мэдээлж байгаас үздэг юм болов уу хоёр цагдаагийн албан хаагч нэг нь одоо амьнасаа алдсан. Шижигтэн өөрөө бас амьнасаа алдсан байл магадгүй тухай мэдээлж байна. За эдгээр үйл явдлын зэрэгцээ мөн капитал хил орчимд боондуу гарсан тухаас мэдээлж байна. А зарим хэвлэл мэдээллийн мэдээлж байгаас үздэг юм болов уу А бооны сөмний олмаас хүн шаргалцсан эндэг төрөгдсөн байж магадгүй тухай мэдээлж байна. За гэхдээ үунийг бол а цагдаагийн газараас аль бие ясаар хараахан нотлоогүй байна. А гэхдээ олон түмний одоо нүдээр гэрчлэсэн нэг факт болол капитал хилийн гадна нэсдэг дэриг одоо газардаад хөөрсөн. За үунийг бол тэр орчинд байсан бүх хүмүүс харсан байгаа. Энэ нь одоо ямар уучраас нэсдэг ирсэн үнэхээр одоо сумны одоо а шархтай хүнийг тээвэлсэн эсвэл одоогор тодорхой босох юм а. За ингээд ямартайч капитал хийл боיו одоо Вашингтон дэси хотын орчин одоо тайнг бос байна. Аалбааны одоо томохон яам тавийн газруудаа цагаан ордон капитал хийлийг одоо бүрэн хамгаалтанд авсан. Цэг цагтаагийн хүч удаацсан байдалтай байна. За энэ хөө үйл явдал бол бужигн жоох үед ерөнхийлөгч жоо байтан болоо цагаан ордон өнөдр байхгүй байгаа юм байна. За ерөнхийлөгч болон ерөнхийлөгчийн гэр бүл өнөдр Камп Дэвид дэх одоо ерөнхийлөгчийн агуургонд байгаа гэдэг ийм бас мэдээлэл гарчээ. За энэхүү болсон үйл явдлыг мөрдөн байцаах ажиллагаа эхэлсэн байна. За маргашин мэдээгээр магадгүй өнөөдөр юу олж өнгөрсөн а капитал хэлийн хамгаалалт руу ямар итгээд дарааж орохоор завдсан зэрэг одоо мэдээлэл тодорхой олох хаа. За ингээд маргашин мэдээгээр энэ талаар дэлгэрэнгүй мэдээлэл гарсан үед та бүхэнд иргэн мэдээлэх болно. За өнөөдөр өглөө одоо СDC байгууллагаас American Цун унсийн дотоод За онцоор зорчиж байгаа иргэдэд одоо хандсан зөвлөмжийг шинчилсэн ийм одоо зөвлөмж гаргасан байна. За үүний өмнө бол одоо Америкнээс ирсэн дотоодод онцоор зорчиж байгаа зорчигчд аа коронавирусын одоо сөрөг тест үзүүлж онцсон суух ийм одоо зөвлөмж байсан. За тэгвэл өнөөдөр энэхүү зөвлөмжийг СДЭС байгууллага шинчилсэн байна. За өнөөдөр гарсн золомж зас үсх юм бол вакцины бүрэн хамрагдсан хүмүүс анх цан суухад сөрөг одоо коронавируст энэ шаардахгүй болж байна. За мэдээж одоо тухайн хүнний амьнах байдал зөөх олон гэн цогцолсон газар одоо очихгүй байх зайсхийх. Энэ зөвлөмж нь хэвээр үлдэж байгаа нь ойлгомжтой юм а. Мөн вакцины бүрэн амрагдсан хүмүүс Америкийн изөөс гадагшаа боيو гадаад уусан өдрөөс очих журмыг шинжилсэн байна. Шинжилсэн журамд да одоо вакцины одоо бүрэн одоо тон хүлээж авсан боيو вакцины карттай хүмүүс гадаадро зорчих үед хэрвээ тухайн хүн хөлийн авж байгаа улс орон одоо шаардлагагүй нөхцөлд аа ковид 19-ийн одоо тест өгсөн байхыг одоо шаардахгүй болж байгаа юм аа. За хідээ тийм боловч Америк зөөсрөө одоо орж иж байгаа буюу гадаад орноос ирж байгаа бүх хүн. За бүх хүн гэдэг маань одоо цагааншлын статусаас үл хамаараа мөн вакцин таратсан эсвэл үл хамаарч А онцсон суугаас өмнө 3 хоногийн дотор өгсөн коронавирусын сүрэг шинжилгээтэй байсан аа жорм хүчин төвдөр хяваарэ үлдэж байна. Энэ хүмүүдэд 4 жил хүртэл вакцин бүрэн хангагдчих карт авсан хүмүүс Америкын цоосын дотоодод зорчиход сүрэг шинжилгээ шаардлагагүй болж байна. Харин зөвхөн одоо вакцин бүрэн хангагдсан гээх карттай зүлээд зорчих юм боломжтой болж байна. Харин вакцин бүрэн аврагдсан хүмүүс Америкын цоосаас гадагшаа гаявж байгаа нөхцөлд хэдийгээр Америкийн зүгээс одоо шинжилгээ шаардахгүй болж Тохан очиж байгаа улс орноос одоо хамрах болж байна. За жишээ авах юм бол хэрвээ одоо Америк нэгдсэн улс хедигээр одоо вакцин шинжилгээ шаардахгүй болж. Хэрвээ Монгол улсын засгийн газрын зөвлөс Монгол улс руу нэвтрэж байгаа бүх хүн одоо коронавирусын сөрөг шинжилгээтэй байх ёстой гэсэн ийм шаардлага үүсэж байгаа бол улс Америк нэгдсэн улсын талаас үйл хамаарч тухай хүн мөн одоо вакцин тархсан хэсгээс үйл хамаарч коронавирусын сөрөг шинжилгээтэй байх. Энэ журмыг одоо баримтлах хэрэгтэй болж байна. За харин Америкийн хэдэн улс руу орж иж байгаа гадаадаас ирж байгаа бүх хүмүүс аа вакцин хийлгэсэн эсхэ зүулэх хэмээн орж коронавирусын сөрөг шинжилгээтэй байгаа журмын хэврэ улдч байна. Мөдөний таагийн эсхэд цагаасдлын аднас өчигдөр дөрөвдөсрийн нэгэн гарсан шинчсэн журмыг таагт дөрөөж байна. За энэ өчидрийн цагаасдлын جرم бол үндсэндээ одоо гэрчилгээ дуугар гарч байгаа 3-р наймгыгт шууд толботой. Өчигдөр дөрөвдөсрийн нэгэн гарсан энэхүү журмын одоо гол агуулга бол за энэхүү гарч байгаа одоо 3-р наймгыг бөглөх А, جرмыг шинжилсэн جرмыг 2019 оны 10 дугаар сард одоо батлсан юм аа. За 19 оны 10 дугаар сард галсан шинжилсэн جرмаар энэ 3 майхтыг бүгэлд явуулж байгаа хүн альва нэг одоо майхтэн дээр одоо асуултыг одоо хоосон оргисон нөхцөлд за тухайн хоосон оргисон одоо нүдэн боёо одоо майхтэн шаардлагатай шаардлагагүй байсаас үйлх марч тухайн майхтыг одоо бүгэлд нь хэрэгсэхгүй болгох ийм одоо шинжрмийг гаргаж ирсэн юм аа. Аөр Рейд Булта тама 1 бөгөлж ягтаа одоо шаардлагагүй эсхүүдийг одоо хаосан аргасан нөхцөлд тухайн маягтыг одоо өчнөгөө тооцож тухайн өргөдлийг одоо бохилд нь хэрэгсгүү болгодог ийм جرم үйлчэж байсан байна. Тэгвэл энэ хоо جرمыг очиг дөрөд сарын 1-нд цагааслын аднаас өчнөгөө болгож байна. За энэ юу гэсэн үг вэ гэвэл дээрх одоо дөрөд сарын 3 маягтыг бөгөлж явах явцдаа зөвхөн шаардлагатай эсхүүдийг одоо заавал бөгөлсөн байна. А харин тухайн тухайн гон тамарахгүй буюу шаардлагагүйсгээд хаосан өргсөн нөхцөлд а тухайн маягтыг буюу дөрөвдлий бүхэлд нь одоо хэрэгсэхгүй өчнгүү болгодуудаг байдлыг одоо дуусгахр болж байгаа юм а. А хэдийгээр тухайн гон тамарахгүй эсхийг буюу үгүй болоод тухайн маягт нь одоо шаардлагагүй эсхийг хаосан өргсөн нөхцөлд алдаан тооцохгүй гэж байгаа олонч дараах гурван зүйлийг одоо онцгойлон анхаарал оолсан байна м. За нэгдүгээр шаардлагатай эсхийг заавал бүгэлсэн байна гэвч ятаан анхааралсэн байна. Шаарлах таас гэдэг маань одоо магтен дээр гол тоо одоо одоор чагтаар тэмдэглэсэн байдаг. Үгүй бол одоо онлор магтен дээр тодруулсан байдаг. За энэ зүйлийг одоо орхисон бол энэ нь одоо алдаан тооцсон ноо гэдгийг анхааруулж байна. А 2 дугаард тухайн одоо үдлийн магттэй холбоотой заавал одоо хариулах ёстой асуултанд хариулаагүй нөхцөлд үүнийг мөн алдаан тооцчихвэ. А 3 дугаард тухайн үдлийн магтаа авсраж явуулах ёстой бичигэмтийг дутуу явуулсан нөхцөлд үүнийнхэн алдаан тооцож өргөдлийг одоо бохилтын үчингүү олгох бодлого хийвээр байх юманай. За ингээд энэ 3 маягтны нэрийг одоо делегцийн доогоор дахин харуулж байна. За саяан ярьсан мөдийг товчилж хэлэхэд энэ 3 маягт энээр мөchtig явулах зааврын дагуу шаардсан мэдээлэл заавал бүлэх. Тухайн маягтны шаардлагагүй заавал бүлэх ёсгүй одоо нүдийг хаасан үлдээсэн А коо тухайн хүнд тамарахгүй одоо нүдийг хаосан үлдээсэн нөхцөлд алдаан тооцохгүй гэж одоо шийдсэн байна. За энэ ташрамд шаарлагдсан нүд гэж ярьж байгаа зүйл нь тодорхойлох зүйтэй гэж бодож байна. За ихэнх маягтэн дээр шаарлагдсан нүдийг бол required гэж одоо бичгээр тэмдэглэсэн байдаг. Үгүй бол дээр нь бас одон одоо тэмдэглэгээ хийсэн байдаг. За үүнийг бол шаарлагдсан нүд гэж нэрлэж байна. А мөн үүний зэрэгцээ тухайн одоо маягт их явуулахдаа заавал хариулах ёстой нүдийг хаосан гэж болохгүй хэрвээ заавал хариулах ёстой нүдэн дээр одоо танд хамаарахгүй асуудал байгаа бол үүнийг одоо хамааралгүй буюу NA гэдэг тэмдэглэгээ хийх. А гоол хэрвээ тухайн маягт энэ нод аппликейшн гэж одоо бүтэн дээр нь бичсэн бол нод аппликейшн гэж бичих яаолох ийм одоо шаарлалтай болж байна. Баасын гаргийн тооч мэдээг үгээр өндрөлж байгаа. Манай өнөөдрийн мэдээг яаж тэтгэж байгаа манай байнгын гişүүд бол Аюш, Аруна, Дэлгэр Цагаан, Должханд Чимний best of soma jaga pruu jaga ta khond özgüstiin yanas bairllaa ta khnyin baingiin neizlege mana ödüüdtutmi mede mongol tumend herdigma ankhaa tandoosin ta khnyin bairllaa daraagi medegeer dakhin uul tsukhralt beirtae